Өнөөдөр. Өнөөдөр зуны дунд сарын нэгэн хэвийн байдаг л өдөр. Гэхдээ хүйтэн гэхээр хүйтэн биш, халуун гэхэд халуун биш, сонин өдөр ч юм уу? За, тэр ч яах вэ? Өглөөнөөс хойш бүр хийх юм мундахгүй. Энэ тэрийг аялуулсаар байтад нэг мэдэхнээ 2 цаг болчихов. 2 цагаас хойш хийх юм олдохгүй. Сонгуулиа өгөхөөр сумын төв рүүгээ хөдөллөө. Сум руугаа хөдлөхөөсөө өмнө саахал дайдынхаа өндөр настанд 5 гуанд орж жаалжуулын захилаа. Өчигдрөөс хойш архи нь гараагүй эр нөхрөө эсхий эд боожоо хэллээ. Эрэг нэг дээр хүйтэн цээтнийг өгөөрэй гэж захилаа. Хурга ишгээ оруулаад хашаа хороогоо хаагаарай, хур бороо орвол өрхийг бүтээгээрэй гэж хэлчхээд суусар хээрээ унаад сумын төв рүүгээ хажрууллаа би. Согтуу байгаа намайг та нар гуйж магадгүй. Сонгох хүслийг минь та нар зогсоож мэдэхгүй. Би ямар сонгууль өгөх эрхгүй юм уу? Би ямар бичиг үсэг мэдэхгүй хүн юм уу? Хүний эрхийг хүлээж та нар явлаа гэж юу? Орой болохоор очоод амжиж сонгууль өгнө. Сонгууль заавал өгнө дөө. За, сайн байна уу? За, сайн байна уу? За, та сайхан зусч байна уу? Сайхан зусч байна, сайхан За, зусч байна уу? сонгуулийн ажлаар явж байна даа. Өнөө хүүхэд хэнд өгөөрөө гэж хэлээд байлаа даа. Байна уу? Байна уу, байна уу? Нээрээ би хөдлөө шүү. Байна уу? Байна уу, байна уу? Намтай нийтээ мартаж өгчээ. Яавал тэрнийг мэдэх вэ? Ямар балай юм бэ? Хэн гэдэг хүн хаанаас тэр дэвшсэн юм? Баталж амлалтын сандаггүй. Балай юм уу, хаашаа юм? Хэд гэсэн дугаартай хэн гэсэн дэвшигч байлаа? Байна уу? Байна уу? Ичүү байлаа байлаа. Хэн билээ тэр? Эргүй юм уу, би чинь одоо илүү нэр тогтоохгүй хэд хүрсэн бэлээ би? Хэдэн настай билээ би? Яйда яасан ганцхан намтай гэхгүй. Байна уу? Нээрээ би боллоо шүү. Байна уу? Байна уу? Байна уу? Нээрээ ядаж эргэн санаач санаач. Эргүүч гүцлээ би. Энэ хүүхэн нэр тогтоодоггүй. Эрхэм ээжийг сонгож орхио. Сонгуулийн дүн гарлаа. Нэр дэвшигч Байлаа. Нэр дэвшигч Өөндөө. Нэр дэвшигч Бадня. Ялалт ялагдлын агшин. Уйдах эрхгүй суудал гэж байдаг юм байна. Ундрах хүсэлт архинд алсан намайг зовоох юм. Энэ суудалд суусан цагт санасан бүхнээ бүтээх л байсан юм. Зөөлөн суудал цагийн аясаар намайг бүхээлэх байсан юм даа. Хөөрхий эгч минь сонгуульд үзээд унаж бүдэрч явна уу да. Юу болоод байгаа цаг хугацаа гаргана даа. Би ч гэсэн буруутай, та ч гэсэн буруутай. Гэр удаа төр өрх манган том нуруутай. Хар багада та чинь ангийн дарга хэдэд байсан шүү дээ. Харин одоо та яг юуны дарга вэ? Нүгэл буян хоцолсон хүний хорвоо дээр нүдний нүднээс унгаагаад явхад үнэхээр хэцүү шүү. Өрөөл өгөгдчихлөө гэж юу бичээ. Үлэгсэх надад юу ширнэн вэ? Юу болоод өнгөрвөө сонгогдчихлоо гэж юу бичээ. Үлэгсэх надад юу ширнэн вэ? Сэтгэлд мэн. Нэг л мэдэхэд цаг хугацаа өнгөрч дахиад л сонгуул ирнэ. Нэг л мэдэхэд 4 жил өнгөрч дахиад л бид нар нэр дэвшинэ. Гэхдээ ард түмэн мэргэн ухаандаа тунгааж дахиад л эрхэм элчийг сонгоно. Хорвоо ертөнцийн өнгө аясыг хошин аялгаар бид дуулнаа. Хотод олон түмэндээ ховлож биш сануулж бас бид дуулнаа. Ач дэлхийн цагаан сүм амт байж тойрсон 10 20 30 40 50 60 61 дуус хаталтай, хувьтай, заяатай, авч гэдгийн бодолтой, Азийн чиглэл утгатай, агуу төвд монголчууд цум шиг үл нэг үүднээс сэтгэлээр царан наран өвдөө өрс үдэн хугацаа 100 бэлэг 100 аяс 100 монголчууд цунд нэг чулан бүтээн тэнгэр заяатай. Олорч жирэгсэн цэрмэг тэнгэртэй, онгон сөргөл үлдэрмийн их улстай, нарийн дуглаг мөрнүүд нь зөөлөн толгойтой, амьдрал нүдэн цэцэглэх цэнгэл агаартай, эх орон минь бидний бахархал, энх дэлгэр амьдрал минь тэрний талархал, бахархал, талархал, энэ бүхэн инээд байсан ирээдүй болсон монгол түмний аз жаргал. Тэтгэл үржих бидний монголчууд энэ нэртэй байчуудтай өвдөтөөс өвдөтсөн өмөр ариун ууж сэтгэлтэй ууж сэтгэлийн угтан улс гүрний минь ухаан тардын мэргэн санаа миний мэдчихэд таних ертөнцийн гайхамшиг толботой хэн хаанаас явсан ингэж тавхтай. Миний Монгол, чиний Монгол, бидний Монгол. Бид бүгдийн сэтгэл татсан ариун Монгол. Арын хангай өвлийн говь миний Монгол. Харийн хүний шудлаг татсан эх орон. Миний Монгол, чиний Монгол, бидний Монгол. Бид бүгд сэтгэл татсан ариун Монгол. Миний Монгол таад уудам билээ. Миний Монгол эд баяр ариун билээ..